Нако үзүүлж байна. 2002 онд үүсгэн байгуулагдсан зөвлөх үйлчилгээний анхдагч мэргэшсэн Имако институт нь үйлчилгээ, борлуулалт, байгууллагын соёл, харилцаа хандлагын мэргэжлийн сургалтыг Монголын хүчирхэг олон байгууллагад амжилттай хийж гүйцэтгэсэн билээ. Түүнчлэн эмч, багш, төрийн албан хаагчдын харилцаа хандлагын тусгай хөтөлбөрт урьдчилсан болон явцын тандалт, иргэд хэрэглэгчдийн санаа бодлын судалгааг байнга тусгаж шинэчилдэг юм. За, Имако энэ консалтинг компанитай за төрийн албан хаагчдад чадварчуулах, эмэгтэйчүүдийн манлайллыг бий болгох, үйлчилгээний соёл стандартыг одоо нэмэгдүүлэх чиглэлээр олон олон үйлчилгээ, сургалт зөвлөгөөнүүдийг авч Орхон аймагчууд сүүлийн 10 гаруй жил хамтран ажиллаж байна. Өөрийн сургалтын бааз танхим дээр сургалтын үйл ажиллагаа явуулахаас гадна газар дээр нь тухайн аж ахуйн нэгж байгууллагуудыг ажилтнуудыг бас хүндрэл үүсгэхгүйгээр ажлын байран дээр нь бас сургалтуудыг одоо яг оновчтой, тодорхой чансаатай хийдгээрээ онцлог. Цагийн албан хаагчдыг одоо сургалт соён гэгээрүүлэх энэ ажлаар гэдэг юм уу. Одоо албан хаагчдын сэтгэл зүй, албан хаагчдын харилцаа ёс зүйг бол сайжруулах хэрэгцээ шаардлага гарсан байдаг. Институтийн тухайд бол нэгд бол боловсон хүчний хувьд бол чадварлаг багш нар байсан. За, хоёрдугаар сургалтын арга зүй, арга технологи нь бол өөр байсан. За, гуравдугаарт бид нар бол мэдээж туршилтаар бол сургалтыг явуулсан. Сургалтад оролцогчдын одоо 90 орчим хувь нь сэтгэл ханамжтай байгааг илэрхийлсэн. Тийм учраас сургалтын үр дүн бол шууд үүнээс харагдчихж байгаа. Албан бус боловсролын шинэ үзэл баримтлал, арга зүйг нэвтрүүлж сургалт судалгаанаас гадна дадлагажуулалтын өвөрмөц модулыг анхлан бий болгосон нь манай онцлог юм. Байгууллагаа хөгжүүлж ажиллагсаддаа урам хүч өгье гэвэл манайд хандаарай. Сургалт зөвлөх үйлчилгээний Имако институт. Харилцаа утас 99 11 08 24 99 04 36 71.